зочдын хувьд Цэцэрлэг аймгийн Баруун Бүрэн сумаас хүрэлцэн ирж оролцож байгаа бас Шарын Дагдан гээд одоо за нутаг орондоо Тариалан сумдаа бол ажиллаж амьдарч байхдаа Мужаан Дагдан нэрээр алдарсан эрхэм ахтай уулзаад байна. Сайн байна уу? За, сайн байна уу? Сайхан зусаж байна. Сайхан сайн зусч байна уу? Сайн явж ирэв үү? Сайхан та нар сайн явж ирэв үү? Хэзээ ирэв ах нутагтаа? Ирээд 3 жил. За, нутаг сайхан байна уу? Сайхан нутаг нут сайхан байна. Хоёр хар улаан харчлаа аав ээжийг харагч байна. Тэгдэг байх уу, тийм ээ? Одоо энэ 84 настай, тэгээд энэ сайхан бол миний аав ээжийг харж байна шүү. Сайхан баярлж байна уу? Ягаа. Сайн явж ирсэн. Наадам сайхан уу? За. За, тэгэхээр ах өөрийгөө сайхан танилцуул. Аа, би одоо ингээд бага залуу насны 1954 онд энэ Туяа нэгэн гишүүн дөрөвдүгээр ангид ячаад ороод. За. Тэгээ энэ барь сумынхаа бараг бүхэл баашгийн хүн даван цуцаар барилга бариад ингээд амьдарсан хүн дээ. Тэгээд барилга ингээд малын хашаа бариад ингээд 1984 онд Цэцэрлэг аймгийн Бургалтан цагаан чухал илгаалтаар очсон. Тэгээд бас барилга бариад ажиллаа ингээд. За. Би барилга мастер хүн, тэгээд бүхэл ажлыг хийгээд ингээд явсан л даа. За, тэгэхээр ахаа Тариалан сумынхаа ууган сугал иргэдээ хандаа сайхан баяр наадмын мэндчилгээ төсөлж. Тэгээ яа тэрсэн нутгийн хаан бүх ах нар тань сайхан баярлаараа, сайхан наадаараа, та югтан алж байгаа сайн сайхан хүсээрэй. Ахын өвгөн ахын хувьд гэж хүсээрэй. За, баярлалаа. Урьд баярлалаа. За, баярлалаа.